үзүүлэх нэгэн чухал ажлыг сүмийн энергийн газар санаачлан хэрэгжүүлэхээр боллоо. Малчин өрх бүрийн амьдралд нөлөөлж эрүүл малтай бодит орлоготой болох суурийг тавих эдгээр төсөл нь 2016-аас 2017 онуудад хэрэгжих юм а. Олон улсын атомын энерги агентлагийн техникийн хамтын ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд 2016-аас 2017 онуудад 6 төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болж байгаа юм а. Тухайлх юм бол цөмийн ангаах ухааны хэрэглээнд ашиглах радио эмнлогийн лабораторийг шинчлэх, сайжруулах, 3 хэмжээс зураглал цуурсан зайн туй амжилгааг нэвтрүүлэн чанарыг сайжруулах, зацрын эмнэлтийн лабораторийн чадвархийг бэхжүүлэх, шүлхий болон бог малын мэлзэн, төс төвчин зэрэг хил дамжин халдварлах, өвчнийг эрч хурхаа оншилгоо, говь цөлийн бүслэх газрын гүний усны хөдөлгөөнийг изотоп техник ашиглан тогтоох зэрэг төслүүд багтаж байгаа юм а. Малын оншилгоо эмчилгээний чадвар дэлхийн түвшинд хүрэхээ. Ингэснээр бол эрүүл мал эрүүлж нэ гэсэн үг. Мал эрүүлжих юм бол нэгдүгээрт бол бид эрүүл махадж эрүүл хүн хүний эрүүл мэндэх чухал. Хоёр дахь чухал энтэй холбогдуулж хэлэхэд бол мах экспортлох боломжийг нэмэгдүүлэхэд энэ төслийн үр дүн их чухал үр дүн өгөх юм. Ингэснээр бол малчин айл болгоны эрт энэ төслийн үр дүн хөрөх ёстой. Цөмийн технологиудад суурилсан эрт оншилгоо эмчилгээний энэ төсөл. Дараагийн нэг төсөл бол хүний эрүүл мэнд тэр дундаа хавдрыг эрт оншлох эмчилгээний төсөл. Энэ мэдээж дахиад явсараж хүний бас эрүүл мэндтэй холбоотой сайн илгүүдэлт холбоотой асуудал болж ирж байгаа. Энд бол хүний нэр оруулах төсөл байгаа. Шүлхий болон бог малын мэлцэн төс төвчний эрт шуурхай оншилгоо төслийг хэрэгжүүлснээр малын гоц халдвартай өвчлийг эрт үед оншлох лабораторийн чадвархийг бэхжүүлж, ингэснээр мал сүргийн хорогдол буурж, малын мах сайжирж, экспорт нэмэгдэнэ гэж үзэж байгаа юм а. Тэгэхээр бид нар бол ямар ч үсэн энэ цөмийн болон изотопын технологиудыг ашиглаад малын элдв төрлийн халдвар өвчнийг бол дэлхийн түвшинд ямар ч үсэн оншлох төвшөнд хүрсэн. Одоо бид нэр урдчилсан сэргийлэх вакциныхаа технологиг энэ төвшөнд найваж ийм чиглэлээр ажиллаж байгаа. Харин эрүүл мэндийн салбар цөмийн ангаах ухааны хэрэглээнд ашиглах радио эмнлогийн лабораторийг шинчлэх, сайжруулах төсөл хэрэгжснээр Монгол Улсын засгийн газрын эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд дэмжлэг болно гэдгийг тодтогж байсан юм а. Заман туяа эмчилгээний чанарыг сайжруулснаар хавдрын өвчлөлийн эрт үеийн эмчилгээ оншилгоог сайжруулах мөн хүн амын нас уралтын гол шалтгаан болоод байгаа хавдар, зүрх суцны эмгэгүүд, жихрийн шижин зэрэг өвчнийг эрт илрүүлэх боломжтой болж байгаа юм а. Тэгэхээр энэ төсөл хэрэгжснээр ямар ачаал бүлттэй гэвэл ер нь одоо дээрх биений дурдсан одоо өвчнүүд ялангуяа одоо юуны зүрх судас, чихрийн шижин, хорт хавдар, за дотоошруулын болчирхай эмгэгүүд, за өмнөс гадна одоо сүүлийн үед хашлын эмгэгүүд, за тэгээд эмгэгтэйчүүдийн эмгэгүүд, хүүхдийн практикийн эмгэгүүд одоо нэма нэран дутагдал гээд эдгээр бүх одоо эмгэгүүдийн үед хийгддэг одоо бацин солилцооны одоо хүний цуснд дааврыг тодорхойлох маш олон одоо дааврыг тодорхойлох шинжилгээний төрлүүд бол нэмэгдэж байна. За хоёрдугаар бүрэн автоматчлагдахаар одоо шинжилгээний мэн тоо чанар бол нэмэгдэж за тэгээд одоо Монголын одоо хүн амын дүзүүлэх одоо тусам жүлчлэгээ олон одоо шин шатндаа нэг шин шатнд бол гарч ирж байгаа. Зацрын эмнэлтийн лабораторийн чадвархийг бэхжүүлэх төсөл, говь цөлийн бүслэх газрын гүний усны хөдөлгөөнийг изотоп техник ашиглан тогтоох төслүүд хэрэгжиж эхэлнэ. Цөмийн энергийн газарт мэрэгжлийн байгууллагууд ирэх онуудад хэрэгжих төслийн талаар мэдээлэл сонсч гарах үр дүн хэлцэж байна. Мэдээлэл ихтгэл сод эрдэнэ нар хүргэлээ.